Чингэлтэй дүүргийн иргэд уламжлал болсон иргэдийн баяраа 5 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм а. За мөн энэ онд Чингэлтэй дүүргийн 25 жилийн ой тохиож байгаа юм. Ойн хүрээнд дүүргийнхэн соёл урлагийн их сургуулийн өмнөх задгаа талбайд хуран цоглож иргэдийн баяраа өргөн дэлгэр тэмдэглэж байна. Иргэдийн баярыг 5 дахь жилдээ соёл урлагийн их сургуультай хамтран зохион байгуулж байгаа юм. За тус дүүргийн иргэд өөрсдийн хийж бүтээсэн зүйлүүдээр төрөл бүрийн үзэсгэлэн гаргаж, авьяаслаг иргэд урлагийн тоглолт үзүүлэн, төрийн байгууллагууд ард иргэдтэй үйлчилгээ үзүүлэн иргэдийн баяраа бүтээлчээр тэмдэглэж байна. Иргэдтэй 25 жилийн өмнө баярын мэндийг хүргэж, иргэдийнхээ сайн сайхны төлөө дүүргийн засаг даргын хамгийн газар иргэд олон түмэнтэй амлаж сайхан арга хэмжээг одоо цааш нь бид нар уламжлуулах, өшөө бүтээлч, өшөө санаачлагтай иргэдийн олзоог улам бүр хамруулсан ийм сайхан арга хэмжээнүүдийг өргөжлүүлэх болно гэдгийг хэлье. Иргэдийн баяр Чингэлтэй дүүрэг Анкарагийн гудамжинд болж байгаа юм. За баярт дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, соёл урлагийн их сургууль хамтран тус баярыг зохион байгуулж байна.